Коронавирусний цар тахлын үеийн өндөржүүлсэн бэлэн байдлын үед цэцэрлэг сургууль сургалтаа эхлүүлэх гэж байгаа юм а. Үүнтэй холбоотойгоор энэ жил бүх 5 насныг цэцэрлэгт хамруулахар болсон. Улсын хэмжээнд 3-аас 5 насны 290 мянган гаруй хүүхэд байгаагаас нийслэлд 93 мянган орон нутагт 200 мянган хүүхэд цэцэрлэгт хамрагдана. Цэцэрлэгийн эсэлт бүртгэлтэй холбоотой асуудлыг салбарын яамнаас тодруллаа. 9-р сарын 1-ээс цэцэрлэг сургуулийн үйл ажиллагаа эхлэхэд улсын хэмжээний бүх цэцэрлэг өмнөх шигээ энгийн цагийн хуваарийн дагуу ажиллана. Мөн нэг ангид 25 хүүхдийн дүүргэлттэй байхаар тооцоолж байна. Харин 2 настангуудыг цэцэрлэгт хамруулахгүй 77,200 настан гэрээр эцэг их өөртөө харна. Хувийн цэцэрлэгүүдэд ч хамруулахгүй байх шийдвэр гараад байна. Цэцэрлэг бол 5 өдрийнхөө турш яг өмнө одоо ямар цаг хугацаагаар ажилладаг байсан тэр цаг хугацаанда явна. Хамгийн гол өндөржүүлсэн бэлэн байдлын үед бидний одоо гол зөвлөж байгаа зүйл бол аль болохоор одоо бүгнөрөл үүсэхгүй байх, олон одоо орц гарцаар хүүхдүүдэд гаргаж хүлээж авч явах энэ зохион байгуулалт дээр нь цэцэрлэгийн хүүхдүүдийнхээ өглөө болгон халууны нүдэн хүүхдүүд гэр цэцэрлэг хоёрын хооронд бол заавал маск зүүж явна. А тэгэхээр цэцэрлэгийн үүдэн дээрээ хүүхдүүдийнхээ халууныг хэмжээд гарын нариутгаа цэцэрлэг рүүгээ оруулна. Өмнө нэг цэцэрлэгт дунджаар 5 настангуудын 5 бүлэг, за 2 настангуудын 2-оос 3 бүлэгтэй ажилладаг байсан. Нэг бүлэгт за 40-оос 50 хүүхдийн дүүргэлттэй байсан. Эдгээр ангиудыг 2 хуваана. Хамрын сургах тойргийн хүрээнд нэг цэцэрлэгт эдгээр орон тоон дээр хамгийн багадаа 200 орчим хүүхэд нэмж авах боломж байгаа юм а. 2 настай 3 бүлэг хичээлж ирсэн. Тэгээ одоо дэвшин суралцж байгаа гэсэн үг тийм дунд бүлэг болсон. За 5 настай 4 бүлэг төгссөн байгаа. Тэгэхээр 4 бүлгийн хэмжээнд 2 настай хүүхд давхар байсан. Тэгэхээр одоо байгаа нөгөө дунд хахлах бэлтгэл бүлэгт дэвшин суралцж байгаа хүүхдүүд маань бас 20-25 хүүхдийн хэмжээнд зохион байгуулах гэж байгаа учраас энэ хүүхдүүдийнхээ зохион байгуулалт эхлэх хийж дараа нэмэлт эсэлт 48 байх гэдэг шийдэв. Одоо нэг бүлэгт хүүхдийн тоо бол өөрөө хязгаарлалттай байгаа хэдий ч 2 настай өнгөрсөн жил бол 42,000 орчим хүүхэд явсан. Энэ хүүхдүүд маань гэр бүлийн орчинд байгаа нөхцөлд бол бид нар 5 настай хүүхдүүдээ өмнө одоо цэсрэлт хамруулсан 3-аас 4 настай хүүхдүүдээ өргөжлүүлээд бол цэсрэлт авах боломжууд бол нээдэж байгаа. А яг Улаанбаатар хотод зарим одоо бүлэг дүүрэлт өндөртэй зарим цэцэрлэгүүдийн хувьд бол нөхцөл байдлыг бид нар төрийн бос өмчийн цэцэрлэгийн сул орон зайд төрөмчийн зардлаар бас хүүхдүүдэд хүлээж авах дээр нь одоо бас бүр одоо хүндэрч газрууд юу байна гэсэн наривчсан судалгаануудыг гаргаж үзээд хэрэв одоо түрээслэх шаардлагатай бол тэр шийдвүүдийг хийх явах яг энэ ажлууд бол эд бол хийдэж тавьж байна. Цэцэрлэгийн бүртгэл хараахан эхлэхгүй байна. Энэ сарын 24-өөс 28-ны хооронд цэцэрлэгийн бүртгэл явагдана. Энэ жил улсын хэмжээнд 55 цэцэрлэг шинээр ашиглалтанд орно. 9-р сарын 1-ээс өмнө 13 цэцэрлэгийн барилга бэлэн болно. Цэцэрлэгийн үйл ажиллагааг аль болохоор тасалдуулахгүй явуулах чиглэл барьж байгааг албаны хүн хэллээ. Гэхдээ цар тахлын нөхцөл байдалд эрсдлийн үнэлгээ хийж тухайн цаг үлрэлт шаардлагатай арга хэмжээ авч ажиллана гэж байна.